За би нэг эхлээд нэг энэтэй яг холбоогүй ч гэсэн бас эрүүлэндээ сайдаас суучээ. Энэ сүүлд одоо таныг нөгөө би бол яг өөрөө сонсоогүй л дээ. Намар бол илүү халдварлах, хуруу чанартай юм одоо халдвар гарах байдал байгаа гэж ингэж мэдээлэл явагдаа. Тэгээд одоо улсууд одоо яанаа л гэж ах шиг байгаа юм. Тэгээд нэг талаасаа сэрэмжлүүлж гинүү эсвэл яг үнэхээр одоо хэрүүлэндийн байгууллагын шугамаар ийм юм одоо өрөөд ирчихв. Урьдчилаад одоо бид нар энэ зун сайн дархлаагаа дэмжиж одоо байх ёстой, одоо бэлтгэлтэй байх уу? Вакцин тариулсан хүмүүс бол дахиад тариулнихт бол одоо нилээд нэргэлдэж байгаа л да. Унган дархлаа л гэж яриад байгаа. Мэдээж бие султтай улсууд бол вакцин тарих ёстой гэдэг ярих байх. Энэ тал дээр нэг би зүгээр өөр аль биесээр бас тодруулах гэсэн. Надаас бас хэд хэдэн хүн асуусан. Тэгээ би өөрөө яг эрүүл мэндийн сайд гэж хэлсэн сонсоог болохоор ямар учиртай юм бэ гэж нэг. Хоёрдугаар тэнд ингээ харахаар маш чухал ажлууд одоо байна л та. Зүрх судасны үндэсний төв, эдис эрхтэн шилжүүлэгт үндэсний төв. За тэгээд геронтологийн үндэсний төв гээл ингээл. Тэгээ энэ тангийн харахаар дандаа сангийн аманд өгсөн батлагдаагүй их усүр батлагдаагүй. За энэ сарын гэрэл гишүүн гэсэн сайд байхдаа эхлүүлсэн юм байж шүү. Баргийн зүрх судасны үндэсний төв чинь би сонгуульд орж явахдаа иргэдэд одоо бид нар чинь нэг ийм төвтэй болноо гэдэг чинь. Гэтэл одоо 21 22 онд нөгөө санал байхгүй гэхэрч одоо 23 онд барьж эхэллээ гэхэрч одоо нөгөө 24 онд чи юу болох юм бол энэ одоо сангийн ам олон асуудлуудыг яг нь наан цаанд болж л байгаа л да. Гэхдээ одоо чи эрүүл мэндийн салбарыг чи одоо номер нэгт авч үзнэ гэегүй лүү. Ойлголцол ямар байгаад байгаа юм бол чавхлын сайд одоо энд байхгүй л байна л да. Ингээ гарахаар чи энд 3 4 том юм дээр ингээ төсвийн дэмжлэггүй буюу сангийн ам ойлголцоогүй үндсэн нэгдүгээр асуудал гэж үзээгүй байгаа юм. Геронтологийн төвгөрч одоо бид чи ахмадуудаа юу гэж яриад хэлээд зүрх судас эдис сэрхтэн шилжүүлэх гэж байна ингээл. За одоо хавдар судлалын үндэсний төв 2 гэчин тээзүүн үйлсрүүлэх ажил 30% гүйцэтгэлтэй гэхэрч ерөөсөө эндээс харахад бол сангийн амтайгаа ойлголцож чадахгүй байгаа эсвэл эренби өв тэргүүлэх зорилттой хэмжээнд ороагүй юм шиг ийм байдал байна. Түлхэгийн төв байж байна. Одоо түлхэгийн төвийг удахгүй ашиглалтанд орно гэж яана л та 5 сар гэж. Одоо 6 сар болцсон. Яг одоо түлхэгийн төв ямар байна? Олон хүн түлэгдчихээн. Түлхэгийн төвийг чинь сүүлийн үед хүмүүс бас их ярих. Түлхэгийн төвөө шийдэж чадахгүй. Заримдаа ч бодох юм биш те. Нөгөө дүүрэг дээр ер нь юм тавиха болоод ир шиг одоо тэр юм хөөцөлтөхөөс илүүтэй өөр юм дээр тавьдаг юм гэтэл би чинь бас нэг сонгогчтой хүн. Заримдаа ч бас санаа зовхол юм дээр байгаа мөнгө хөрөлцөхгүй их хурлын гишүүдийн төсвийн өрөнгө оруулт гэхэд гаргасан саналын 80% нь хасагдчихсан шүү дээ. Тэгээд түлхэхийн төв нь одоо сайн мэдэн үлийн түлхэхийн төв орж ийн үгүй энд бол бичгээр бол 6 сард орно гэсэн. За 81 сэрэж юм хэлцээд. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За ялангуяа энэ ковидын нөхцөл бол байдал дэлхийд дахинд бас нэлээн бас буурах хандлага байгаа ч гэсэн зарим бүс нутгуудад бас ингээд нэмэгдэж байгаа юм үзүүлэлтүүд байгаа. За гол давлгаалж байгаа хувилбар бол энэ Америкны дэд хувилбарууд байгаа. За эхлээд баа нэг байсан баа хоёр одоо дилинк одоо энэ нэмэгдэж байгаа улсуудад бол ба 4 ба 5 хувилбарууд явагдаж байгаа. За мөн бас X-ийн хувилбарууд бас гарч эхэлж байгаа юм мэдээллүүд бол байна. Их сурвалжууд. За тэгэхээр ер нь олон улсын эрдэмтэд бас энэ судалгаа шинжилгээ хийж байгаа өндөр хөгжилтэй орнуудын бас судлаачдын бас зарим дүгнэлтүүд гарч байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн бас энэ намар өвөл бас энэ томоотойгоо нийлж энэ ковидын бас нэг юм мутацлагдсан хувилбар явах юм эрсдэлтэй байгаа гэдгийг бол тогтмол сануулж мэдээлж байгаа. За тийм учраас биднес банкны ороо юу аюулгүй байдлын банк ороон дээр бол энэ ковидын нөхцөл байдлын мэдээлэл дээр бол энэ мэдээллийг бол өгсөн. Тийм ч учраас биднес бас энэнд бол бэлтгэл ажлуудыг хийж байна. За дээрэс нь энэ вакцин үйлдвэрлэж байгаа улсууд ялангуяа энэ дараагийн энэ хувилбарт суурилсан вакциныудыг бол эрчимтэй судалж эхлүүлж байна. За мөн дээрэс нь томоо болон ковидын вакциныг жилд нэг удаа хийдэг болохоор нэг удаагийн вакцин тарьдаг. Энэ судалгааны ажлууд бол эрчимтэй хийгдээ явж байна. За жишээ нь Novavax гэдэг ийм хэлбэрийн одоо вакцинжуулт бол нэлээ эрчимтэй хөгжиж байгаа. Тэгээ манай ч гэсэн бас өнөөдрийн байдлаар тандал судалгаа хийхэд баа хоёр хувилбар бол давмгаалсан хിവэр байна. Тэгэхээр цаашид ч гэсэн бид энэ тандалд
хариу арга хэмжээ бэлтгэл ажлуудыг бол бас нэлээд тийм хангах хэрэгжүүл эрчимжүүлэх шатандаа бол энэ ажлуудыг төлөлөө явж байгаа. За энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барих энэ барилгын ажлууд зарим барилгууд бас нэг 10 жил болсон ийм барилгууд байгаа. Ялангуяа энэ геронтологийн төв төлөнхийн төвийн барилгууд нэлээ удаж байгаа. За төлөнхийн төвийн барилгын бас хоёр компани гүйцэтгэж байгаа. За барилгын ажлууд бол А корпус 100% болсон. Одоо хамгийн гол нь комисс ажилласан байгаа. Гадны тогтцолтын ажлуудыг дуусгасны дараа бол хүлээж авах гэсэн юм үр даалгавруудыг өгөөд тухайн компани одоо энэ гадны тогтцолтын ажлаа хийж байна. За энэ гадны тогтцолтын ажил дуусгах юм бол биднес эхний ээжинд А корпусыг хүлээж авч за энэ 3 дугаар үйлдэлдээ багтаан дараагийн Б корпусыг хүлээж авахаар ингээд ажлуудыг бол эрчимжүүлээ явьж байгаа. За геронтологийн төвдөр бас улсын хурлын гишүүд маань хамтарч бас энчээ дэмжлэг үзүүлэн ажиллаж байгаа. Ажил бас нэлээд урагштай. Энэ хамгийн гол нь одоогийн барилга цаашаа үргэлжлүүлэхэд насжилт хэр байхын яг стандарт шаардлага норм стандарт тэнцэх юм уу гэдэг дээр дот аудит хийсний дараагаар энэ санхүүжилт нь бол тавигдаа явна. За бид нар энэ эдис шилжүүлэн суулгах төв зүрхний төвийг бас энэ жилийн төсөвт оруулсан боловч бас энэ төсөвт өртөх нь бас өндөр дүнтэй учраас энэ жилийн төсвөөс бол хасагдсан. Тэгэхээр энэ дээр одоо бас ерөнхий сайд засгийн газар дээр сайдуд салбар салбарын чиглэлээр бас нэлээд энэ үйл ажиллагааны хөтөлбөрт тусгсан энэ аж төсөвт ажлуудыг бас гаргалгаа бас ямар нөхцлөөр яаж санхүүжлэх талын бүх судалгаануудыг бол хийлгэж байгаа. Бид нар бас энэ дээр энэ жилийн төсөв 23 оны төсөв яригдах юм дээр бас нэлээд тийм тэргүй игнэнд тавьж хилцүүлж явна гэдгээ бас хэл гэдэгтэй. За жамын болгын скватер гүшүүний минь удаа тоглоё. За баярлалаа. Тэгэд яг хөө манай энэ одоо эрүүл мэндийн салбарынхны юмд хийх ёстой шүүмжлэмээр юм их л байгаа. Тэгээ одоо ер нь бол бас нэг асуудал байгаа л да. Ер нь манай энэ одоо ажиллаж байгаа салбарынхан маань нэлээ ядарсан байгаа. Ялангуяа энэ үйлчлэгээ тусламж үйлчлэгөөч ачаалл их өндөр ажилцгаацсан. Тэгэхээр одоо энэ хэдийнхээ нөгөө энэ зум болж байна. Энэ зум бол ковидын дараа нэг амсэж байгаа нэг тийм момент үе юм шиг болчихжээ л дээ. Түр намар дэгдэн гэвэл одоо бидэндээ нэг 3 сар орчмын хугацаа байж байна. Тэгэхээр стресс менежмент гэж байна. Тэгэхээр энэ тал дээр одоо юм бодож байгаа юм байна уу? Сэтгэл зүйчтэй сахуулаад гол гол ачаалл автсан одоо эмнэлгийн бие бүрэлдэхүүн ачаалльтай байгаа улсууд маань одоо нэлээд зарим гөлөөчсөн байгаа. Энэ тал дээр одоо бас нэг жоохон бодлого гаргамаар боломжоо дайчилмаар юм шиг байгаа. Одоо намар ингээл явлаа гэж бодоход бол одоо бид чинь сэтгэл зүй даахгүй бас байна шүү дээ. Тэгэхээр стресс менежмент энийг тайлхаас. За нэг хөл цайд сэрэж өгөх хөл цайд. За энэ дээр ялангуяа намар дэгдэх эрсдэлтэй маш өндөр эрсдэлтэй гэдгийг бол мэдэгдэж байгаа. За тийм ч учраас биднес эрүүл мэндийн байгууллагуудын удирдлагуудад бас тодорхой чиглэлүүд өгсөн. Энэ ээлжийн амралтыг бас энэ зохицуулж амраах юм чиглэлүүд бол өгөгдсөн байгаа. Тэгэхээр одоо таны хэлдгээр бас биднес энэ сэтгэл стресс менежмент энэ чиглэл рүү бас тодорхой ажлуудыг хийя. Таны бас саналыг хүлээж авлаа. Энэ дээр бас энэ тодорхой ажлууд хийгдэж ер нь бол эрүүл мэндийн байгууллагууд дээр бас эн сэтгэл зүйн зөвлөмж юу их тал дээр бол тогтмол ажлууд хийгддэг. За мөн сэтгэл судлал юу сэтгэц эрүүл мэндийн үндэсний төв байдаг. Манад энэ дээр бас тодорхой ажлууд хийгдэж нийгэмлөө чиглэсэн бас энэ ковидын дараах энэ хүнд хэцүү цаг үеийн сэтгэл зүйн заслын сургалт сурталчилгаануудыг бол тогтмол хийгээд явж байгаа. Энэ бас зарим эрүүл мэндийн байгууллагууд дээр ингээд хийгдээд үе шаттайгаар хэрэг За сарын гүрэл гүшүүний дараа хэлцэх асуудалд орон санал хураалт явуулна. Гүшүүд чуулганы тайлбар зүглээрээ асуулт хариултын цаг дуусгах гэж байна. За доож анцгийн сарын гүрэл гүшүү асуулт